эмэгтэй хүмүүсийг цэцэгтэй зөөрлөдөг. Тэднийг магтах, урамшуулах тусам урагаж үндийж цэцгэлж гайхалтай өнгийг гаргадаг. Мэдээж амьдралд хэцүү зүйл их байгаа ч гэсэн эерэг сайхан зүйлсийг сонгон ярьж биевиндээ урам өгөхөөр энэхүү подкастыг амралтын өдөр бүр танд хүргэж байна. Өөрийнхөө эрч хүчийг эргүүлэн олж авч эрэх 7 өдрийг гялалзуулаад өгөөрэй. За сайн байцгаана уу эрх мөндөд сонсогчдоо. Дөлгөөн подкаст маань эхэлж байна. За та бүхэндээ хэлсэнчлэн хагас өдөр болгон бямб гарэг болгон та бүхэндээ уран мөгөх зорилгоор маш гоё подкастыг бичтэйгээ бэлтгэж хүргэж байгаа. Тэгэхэд Марта гэх мэн өнөөдөр надтай хамт бас энэ подкастыг хөтөлхөөр бэлэн бай болсон байна. Би дандаа бэлэн болсон байна. Бэлэн болсон мэй гэж ярьд юм л ш. Энэ удаа сонссон ч. За тэгээд бүтээр за Мартагтайгаа мэдлий. Сайн уу? За бүгдээрэнд нэг сайхан өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр би хөшөөдлгөн хоёрын гэртэнд ирээд зорж ажил олгож ирээд хоёр цагтаа сууж байгаа тэ. Аха, гэр студид нь. Хоум студид нэгээ сууж байна. Аха. Илүү тухтай. Тэгээ битээр бас ингэ яг зэрэг уцаар би нэг чихвчээр сонсох биш. Яг бодитоор харж байгаа бас ярих юм бол айлуу гоё мэдрэмжтэй, амьд харилцаатай гоё болох юм болов гэж бодсон. Тэгээ тийм учраас өнөөдөр хамтдаа ингэ та нартай зориулаад ирсэн мэй шүү. За тэгээд ойртой цуугаарай. За мэдээж подкастын маань ийм хэсэгчилсэн одоо юунууд байгаа. Та бүхэн сайн мэдж байгаа. Хэрэв өмнөхийг сонссон бол эхлээд битээр ойр зургийн цанаа хачингаа та бүхэндээ ярина. Дараа нь хаанаас ямар зүйлээс энэ 7 өнөрт урам авснаа ярина. Тэрний дараа мэдээж талархах зүйлсээ ярина. За анхны дугаар дээр бол бид нэр аав ээжтэй одоо гэр бүлийн хайртайсны хүмүүстэй талархсан зүйлүүдийг ярьсан бол одоо ингээд цааш цааштай дугаарууд дээр одоо амьдралын жижиг зүйлээс ч гэсэн талархаж болно гэдгийг бас өөрсөндөө дадлага болгохын тулд бас янз янзын зүйлүүдээр маш санаанд оронгүй зүйл дээр ч гэсэн талархаж магадгүй шүү. За тэгээд яриагаа эхлэе. За сонио ач мартагч. Юуны төрөнд өштэй сонио ач эхлэхээс өмнө би нэг юм ярмаран тэр нь юу гэхээр өмнөх удаагийн би коммент өгдөө гэсэн баггүй YouTube дээр гэсэн чи нэг охин хоёр дараагийн удаа дээрээ юу гоо сайхан юулаа мөр бодлолт гоос гарчлагын хандлаар нэг тиймэрхүү юм байсан шүү. Тэрэн дээр зүгээр нэг тав чиг тодорхой хэлэхэд төлгөөний төр хоёулаа манай ээж за манай гэр хэрэн баг бүтээр юм байна да. Гэр бүлэрэн шүү дээ. Гэр бүлэрээ одоо хоёр ихч битэр хоёулаа манай том ихч арай гайгүйж маадгүй битдэг бодлоо. Ер нь гэр бүл дээрээ тийм бас мондөг амар нүрээ арчилдаг тийм амар лаг төрлийн хүмүүс биш. Тэрэн дээр нэг юм хэлэхэд илүү дутуу одоо химийн арилгатай яг ямар сайн ямар муу гэдэг мэдэтгэхгүй тийм юм хэрэглэхээс илүүтэйгээр аль болох те одоо жимсгэн одоо өндөг таарга юу гэдэг тийм их юм хаяа ашиглаж тавьдаг мэдээж хаяа нэг салфет маск ч юм уу мэдээж юм хэрэглэн л дээ. Түнс яг одоо энэ хөгжсөн байгаа гоо сайхандаа одоо нэг өдрийнхөө рутиныг харуулаад хүмүүс бичлэг хийгээл тайлбарлал яриал те. Яг тийм тийм төрлөөр бол бид нар бол яг тийм хүмүүс бол биш юм. Яг мэдээж өөрснөө таарлах хөрхөн бодчихно. Цэрхээ нэг ачаалгаа хийчихсэн уугаас айгуу баг боддог тэгээд нүрэ айгүй хөндөн мөндгөр маск тавьдаг. Өөрөнгө ингээм янз бүрийн найрууч маск айгүй тавьдаг маркийн хүн байгаа. Тэгээ сайн ямарсандаа. Тэгэхээр яг хэлэх ямар гоо зөвлөгөө хэрнийх байх. Хай зөвлөгөө гэсэн юм үнэхээр байх. Сайн ямарсандаа би Монгол явж ирчээ. Монгол яваад гоо сайхны газар орч үзлээ. Монголд байгаа хүмүүс энэ нүрэ маарчилж байгаа байдлуудыг анзаарлаа. Дэлгүүр царагж байгаа мэйг харлаа. Би ирээл хамгийн дөрөнд мартагч таацаар яа. Мартагч ээ. Та бүхэн зүгээр л хөдөөний хүмүүс юм байна. Харин. Би хоёрын нүрэ ашилна гэж зүгээр гурилддаг юм байна гэх. За тэгэхээр энүүгээр болохоор би хүмүүсийг хат хөтөө гэж ялгаж бол янз бүрэл хэлээгүү. А тэгтээ нүрэ арчилдаг, нүрэ гой боддог хүмүүсийг бас буруутгаагүй. Зүгээр л яг болгоонд шүү дээ, тийм. Бидний хувьд бол бидний нүрэ арчилж байгаа, бидний одоо ингээд нүрэ бодож байгаа энэ байдал маань бусдад зөвлөх хэмжээний бол биш юм байна. Зөвлөгөө хүмүүс бол үнэхээр их байд юм байна. Айгуун мундаг нүрэ арчилдаг хүмүүс байд юм байна л гэдэг мэдэж авсан юм, тийм. Тэг тийм болохоор энэ сэдвийг бол ингээд орхие. За, тэгэд энэ 7 өнөгөр сонин хачин. За, надаар гэхээр за мэдээж яг хаа ажил амьдрал гэр бүлийн хувьд
сайхан байдгаараа те энгийн сайхан өнгөрч байна. Аа наацх маань ирчээ сая явсан те. Өнөөрөө эндэд үеэлүүд та сайхан нэг өдрийг хөвчлөж юм ярьж өнгөрөөлөө. Баг насаа дурсаж баахан инээлтээ. Тэ бүрхтлээ инээлсэн. Тэгээд хэрвээ ойрхон гадаадд ч гэлтгүй Монголдоо ч гэсэн хүмүүс хамаатас нар нэг их бас уулзаж байгаа ажил хэрэгэд байдаг шүү дээ. Боломж нь байвал хайртай бүхэндээ, тутан бүхэндээ сайхан цаг гаргаад, боломжийн хараас хаяа уулзаж инээлдэж, энерг авч ягаарай л гэж хэлмээр санагдаж байна. Зя надаар бол би нөгөө нэг өмнөх подкаст нэрэжсэн номоо уншаад дуусгацсан. Одоо нэг шин номыг эхлүүлсэн байгаа. За нэг шин амьдрал маань эхэлсэн. Энэ бол өглөөний гайхамшиг гайхалтай номыг би уншиж эхэлсэн байгаа. Яг одоо энэ дадлага тэр цаана ном. А чи нөгөө нэг номоо уншаад дууссан уу? Ямар амьдрал лээ? Би ингээм амьдралыг сонгосон гэдэг номыг дууссан. Одоо шин ном маань болохоор өглөөний гайхамшиг гэдэгтэй маш гайхалтай номыг эхлүүлсэн. Тэгээд өнөөдөр өглөөнөөс эхлээд тэр гайхамшигийг нь мэдрэх гээд өглөө ихт босож үзлээ. Өчигдөр 9 цаг орой болонгоот нь шууд онти гээд яг эсөнгөрөөгөл төвшөө орч ирээл шууд усан дарлаа. Хоёлаа шууд орон дараал. Хоёлаа заавал өнөөдөр ихт унтна. Тэгээд өглөө ихт басъя. Яруусо зориглох нь болохоор орой ядарсан бахта би тэр төвшөө тараал ирэхлээр амар хэм ярддаг. Ингээл за яах вэ хүү гэж ярддаг. Тэнгүүд яг нөгөө аль аль нь ядарсан. Тий. Аль аль нь бүр ингээл нилэн ядарсан. Тэгээл нэг чөлөөтэй гоё бодож сэтгэж чадахгүй. Юу хэд ядрангуй байгаа юм чи нэг бие биендээ төвшөөсөн байдалтай. Хальт хэлт яриал. Тэгээл би чинь бахан ажлуудаа асуугаал төшөө тэгэрэ ингэрэ гэл ингээл. Юусе ингээд нэг тийм оройны хугацааг айгүй тийм ядрангуй байх та дандаа ягаад ашигладсан байгаа байхгүй. Тэгээ би тэр номыг дөнгөж уншиж эхлээд би чинь нэг за хөрхи 3-ны 4-ний 1-ийг л уншсан байх та. Одоо тэр номоо бас цаашаа зөндөө унших юм дотоо. Тэнгүүтлээл төвшөөд тайлбарлал хэлээл. Ийм байт юм байна, тийм байт юм байна. Би ч юус дандаа тийм ажил хийдэж штэ. Уншлаа төвшөөд я ба ба ба. Төвшөөг жалчиж өгөн шүү дээ. Тэгээд нөгөнгөт нь төвшөөж ядарсан дээрээс нь оройжон ган гэрэлэх улам ядар. Тэнгүүт хойл ерөөс яа. Эрт юм тий. Тэгээд тэр өдржөнгөө басан бачтаас яг унтаад сайхан амраад өглөө харин хойлоос та маш их тасаад өглөө ажилдаа явхаас өмнө тэр гарсан цаг хугацаа маш гоё сэрэг байгаа дээр хойлоо ажиллаа хий өглөө гоё бишлгүүдээ амслаа тгийн гимнуудаа гоё төлөвлөе бүр болохгүй бол төшөө өглөө дээр тасаад гүгээд байгаа байхгүй тэг ингэж мэх юм бол тэр өдрийг илүү гоё үр дүнтэй өнгөрөх юм байна амар зүг хиний хэлцэнд наачаст амар гоё тий тэгээд би тэр өнөөдөр өглөө өчигдөр орой за яг 10 гэтэл унтцсан байх шүү гэд гэсэн чинь 10 өнгөрөөл 10:30 гээл унтчих жоохгүй ихний удаа 9 мэс гээл яарсан шалгуудлаа 10:30 гээл өөрөө ихгүй өглөө нэртэн гэсэн чи часта амар цаг нойр халуун уучраас тэгээд өглөө бас чонготой би тэр өнөөдөр өглөө влого бичээд бичлэгээ ингээд яг рэкэ дараа бичлэгээ хийгээд араас нь үргэлжлүүлээ би влогны монтажиг өглөө ингээд амар ингээд ашигтай цаг хугацаатай өнгөрсөн юм байна шүү дээ төшөөг ажилдаа явсан явтал нилийн удаан хугацааг бас хамттай өнгөрүүлээд ингээд айгүй гой санагцанаад л За арай л их хэрчлээ. Тийм сонио ажинда байна. Яс наата чи сүлийн үед хэрэгжүүлэх гээд бүр аюу хичээж байгаа. Аа. Ганц нэг өдөр нь дунд нас оройт ч унтаад өглөө нэрт бас чдахгүй жоохон тэгсэн. Гэтэ ерөөхдөө бас гайгүй шүү. Ер нь гайгүй. Тэгээ ер нь бол оройт ч жоохон эхэлдэг. Гэтэ би болохоор ер нь долоо молоогийн үед сэрүүлэг тавиад тэгээд сэрүүлэг дуурахаар нь буцаа унтчмаар санагдсан ч гэсэн за би ч босно гээд өртөө хамлцсан байгаа гэл гүрээ хэлнэ хэдэн өдөр босоо. Яг тэгсэн чинь жоохон 3-4 хоног тэг явцсан чинь жоохон толгоо мөлгө өвцсөн. Огцом нэг өөрчлөлт жаа болохоор. Аа. Тэгээд гэтээ яг хөө мэдээч энэ чинь өөрчлөлт чинь шууд огцом байхгүй шүү дээ. Баг баар ингэж яж амьдрал хөвшил болгоно. Нэг тийм баг гадаад руу яваа цагийн зүрх гаргаж байгаа юм шиг л санагддаг бах тий. Харин тий сая бүтэн цаг цаг солигдсон шүү дээ. Тий. Тий. Нэрээ төвлөөр тус бүр хэц болчих жоо. Нэг цаг бүрт баг унтж байгаа бол. Ер нь л нэг өглөө 5 цагаас эхэлж байгаа шүү. 5 өнгөрөөгөө бас ер нь 5 цагаас босхон хамгийн зөв арга гэсэн байсан. 5-6 цагаас тий. 5 цагаас босхон бол маш их үз одоо зүйлийг амжуулж чадах юм билэ. Тэгэхээр 5-аас босхын тулд ядаж за тэдэн цаг унтлаа. Одоо хүмүүс өөр өөртөө хаа биеийн байдлаас шалтгаалаад цагуудаа зохицуулах байлгүй хэдэн цаг унтхаа. Тэгэх юм бол тэрнийд харуулаад эртхэн шиг унтаал өглөө эртлэн босоо тэр цагийн хугацааг маш гоё ашиглаж болох юм билэ. За. Энэ 7 өнөрт нэг сонир сайхан ч нэрээ юу штэ нэг хэлмээр санагдаадсан юу? Нөгөө нэг боловсрал соёл шинжлэх ухааны яам нисад нөгөө шинэ юу гаргасан мэл шүү дээ. Тэгээ дүрмж х юм аа. Хойлон чаашаа нөгөө баг ангийн сурагчдыг ямар нэг уралдаан тэмцээ олимпиад баг ангийн сурагчдын нүн тим юм зохион байгуулж ирсэн хүүхдүүдийг уралдуулж тэр төмөр мөмөр медалийн төлөө тим юм хийхгүйгээд
тэгээд илүү дутуу мөх төрөх авахгүй л үү? Тэрэнд нь. За тэрийн нолыг баттай сонгохгүй шүү. Ямартай ч нөгөө олимпиад уралдаан юугүй боловсролын ямнаас зохион байгуулаагүй болвол өөр ямар ч үйл ажиллагаа тийм ерөөсөй байж болохгүй гэбэр аюу тийм шийдвэр гаргасан мөлий. Тэрийг би л аюултай сонгосон юм. Тэгээд би зүгээр худлаа мэдээл юм л үгээд ороод үтсэн яг үний юм билээ. Тэгээд надад би л тэрийг амар дэмжиж байгаа. Гой мэдээ тийм байр суртаа. Угсаа нэг айгүй удаан бодож явдаг байсан. Өөр хаан сурч исэн орчныг үеийг бодоод одоо хүүгээ юм нуу шивэдэд манай хүчээд 5 дугаарыг монголоор 6 дугаарыг гэсэн үг. Ингээд сургуулийнх нь явж байгаа арга барил ингээд монгол тухай хэртэл хараад хад бид нар бас айгүй багасаа л харьцуулт нь мэдээж яах тийм багасаа харьцуулт нь ороод бүхэл юмыг зарим нь онцордаг тий багш нарын зүгээс харьцуултанд ороод тэг өөртөө итгэл маань ундаг хүүхдүүдийн тий Яс зүндээ одоо эс дээр ярина гэвэл бас аюул том хүрээ болгох. Тийм шээ зөвхөн анги дотор л жижиг сажиг тэмцээн зохиол ингээд талаа. Тэмцээн болгоноор хин нэгэн заавал ялагдаж, хин нэгэн төрүүлдэг шүү дээ. Тэгэхээр нуу ялагдсан хүүхдийн сэтгэл зүйн. Одоо хүн чинь хүн болгоны хүчрөө 1 дугаар ангийнхаа юм санаад идэггүй шүү дээ. Би яг 1 дугаар ангидаа хүүхд анх нуу бичиж сурдсан шүү дээ. Тэгээд яг нэг удаа яачихсан. Самбар дээр гаргаад хамгийн муха бичихтэйгээд. Муха бичихтэй биш мэн хамгийн заваан дэвтэртээ яасан гэсэн чинь юу буруучингүтээ дээрээс шууд ингээд балцуулчихдаг. Шууд ингээд сарачаад үзгэрээ. Тэгээд дараахаа шинэ үе бичээд өгдөг. Тэнгүүт манай багш намайг самбар дээр гараад маш тайм дэвтрийг хар ийм заваа ийм байж болохгүй гэж бидгээр баймар хичжээсэн. Тэгээд тэр үйл явдал одоо миний санаас гараг би тэр зураанттайсэн шүү. Тэгэхээр ингээд айгүй хой танд үлдсэн дурсан муухай дурсамжнууд нэг байгаа байхгүй. Тэрнээс хойш яхаа айгүй шартай хөхтөс юм шиг айгүй шаарлагсан да гой бичиж сураад сүулт нь хамгийн гой бичлэгтээ шалгарч яасан 4 дугаар ангидч лөө 3 дугаар анги. Тэгэхээр өөр сэтгэл зүйтэй өмнөсөн бол бас тий сэтгэлээр унаад тэр чигтээ бүр эсэргээрээ тий бүр заа заа би юу байли хамгийн заваа нэмчин тэргээ. Тэгээч хит харьцуултанд оруулаад дүнгээр уралтуулад энэ тала манайх одоо 5 дугаар анги одоо хүртэл бусад ангийнхан бусад хүүхдүүд ямар дүнтэй яаж сурдаг би нэг мэдэхгүй. Ямар ч тийм мэдэх боломж угаасаа байхгүй. Журнал гэсэн юм байхгүй. Хэсэг хурал боллоо гэхдээ нийтэн дунд нь тэр хүүхд мөн сайн байна гэж хэзээ ч хэлэхгүй. Яг ганцаарчилж тэр хүүхд болоо эцэг ихтэй цуг гурвалсан уулзалтын багштайгаа. Тэгээ яг хөө тэр хүүхдийн нарийн ширин дүнгийн талаар ярилцсан. Тэрнээс хизээ ч хүүхдүүдийн ачууд өөр эцэг хийж ачууд. Нэг нь магтаж нэг нь молгоч юм тийм ерөөс байхгүй. Тэр хүүхдүүд тэр онцгоороо би муусраад байна гэж амар юм өөрсдөө байрцалтантай тийм замтай болдгоо. Айгу гоё тэр нэг айгу надад яг таалагдсан. Айгу өөрөөр нь ингээ мөрөөр нь бараг яаж ш тээ. Тийм. Өөрөх нь одоо ухамсараар юм сургах. Тийм маркер юм таа хурцул одоо эсвэл харьцуулалт ямар нэгэн тийм мэдрэмжүүдийг өгөлгүйгээр тэр нөө юу нь амар таалагдсан надад бас. Тэр нөө нэг чагсаадгүй. Одоо жишээлбэл нэг дүнгээр чагсаагаад сахар төлгөө ичдэг штэ нэг. Тэгэл аваачаал тэр олон хөвгтүүд нь хамгийн сүлд дарсан хөвгтүүд чинь айнгаа болоод ингээл би нэгэ шоолол зураасны дээр доор тэтэд орсон гээл мэл. Айгүй их нэг тийм юм талдаг тий. Тэр мэр бас айгүй хүн тусдээ штэ зарим хүн тий. Тэг хөвгт алга адилхан сэтгэхгүй. Хөвгт алганд өөр хүн цайл янз янз л байгаа. Зарим жоох юм уу байж болно. Жишээлбэл хөвгт алга математикч байхаа л биш ч дүн гаргадаг. 3 дугаарын хүртэл хизээч ямар ч дүнгээр одоо хүүхдээ ямар нэгэн байдлаар дүгнэдгүү. Ерөөхд нь ингээд ерөхий олгох боловсролын олгоо л явж байна аа юм да. Тэгээ 3 дугаар ингээс нэхлээд улсын шалгалт гэж тэр нь бүр аягүй суртаа. Тэгтээ аягүй амрах юмнууд гэдэг юм лээ. Монголд харьцуулгаад. Аягүй тийм аажмт нь ерөхий боловсролын сурах шүү. Ерөхий л мэдлэг болгох шүү, тэ. Амар наривчлсан юмар сурах шаардлага. Аягүй их бас медаль өгөдөг байгаа харагддаг тэ. Монголд. Тийм ингээл нэг тэмцээн оролтын зохиол аягүй их багаас нөхдөд медаль өгөл медальгүй хүмүүсд нь ингээл яхаал медальтай хүмүүсд гэл амар нөө тэр чинь тэгэл багаас нь л нөө ялгуурлаад байгаа юм ингээд мэдрэгдээд байгаа юм шиг надад санагддаг. Тэгээд яг ингээд энэ Европтойх энэ орчин болохоор энэс бүр шаал эсрэгэрээ байдаг учраас бас энэ талаар ингээд үлтийн тэмцээн болж байгаа хгүй. Манай хөт ээж би медаль авсан гэл би нэг ажилтай автга авсан. Зүгээр нөө нийтийн гүйлтэд нь шүү дээ. Тэгээд шиста дээр тэгсэн чинь би бүр сайн амар баярлалаа. Миний хүү медаль авсан байна. Мөнгө медаль авсан. Бүх гүйлс хөтлөй авсан. Би ч тэгсэн дээр ээж мэд дараалаа. Танаг хүү медаль авсан байна байна гүүгээд. Монгол эдэж. Манай хүү ноох нь жингийн хилэдэлтэй. Хөө миний хүү чи ямар өндөг гүйс ингээл бахархаад лээсэн чинь амар хөөрхөн оролцсон. Яг л байр ажиллахгүй зүгээр
тэр гүлт гэдэг тэр хүний нүг амьдралд ямар хэрэгтэй вэ? Тэ? Амьдралаа хөвшил болгох гүлт гэдгнээс гэдэг дурлуулах маркер багаас нь ингээд баг баг нэгдүгээр ангиас нь хавуулаад ингээд жил болгох гүлт юм болдог штэ нэгсэн журмаар. Тэгтэн би анх мэдгүй тэгжиж үлээ. Тэгвэл нөгөө нэг хүүхдүүдийг ялгах бүгдэнд нь л медаль өгч хүүхд толгон баяртай хандртай тэр тэнцэс дараагийн жил ихт ч гэсэн орох дуртай тэ. Тэгээд нөгөө тэгж өссөн хүүхдүүд ч хоорондоо нөгөө өрсөлдөж өс сонзон санах эсвэл нөгөө атаархах одоо тий хорсоох зэвүүцэх эсвэл одоо бие татаарах гэх мэт тийм байхгүйгээр өсөөдөх шиг байна тий. Яг ха бүх улсад байгаа. Байгаа л ах тий. Гэхдээ манайхан арай илүү байгаа юм шиг надад санагддаг. Харин тэгдэх тий. Миний буруу ч юм уу. Гэхдээ миний бодол шүү. Аа. За тэгвэл одоо энэ 7 өнөгт урам зориг авсан хамгийн гайхалтай мэдээ ч юм уу эсвэл үйл явдал юу болсон бэ? За. Тэгээ манай подкастын хамгийн гоё хэсэг. Тэ. Үнэхээр гоё штэ. За энэ дээр штэ би хэнийг ерөөхдөө энэ 7 өнгийн одоо урам зориг маш их авч байгаа. Нэр би око гэлнэ бат хүн яа. Дахиад үү. За. Гэхдээ би өмнөхдөр зүгээр би око гэдэг хүнийг сонсч хэлж байгаа гэж хэлсэн шүү дээ. Аа за. Энэ 7 хоног бол би энэ хүнтэй 7 хоног жоо зурлаа. За. Яста хамаг юм ин ухарч дүнхэж. За бүгдийг нь бол биш ээ гэж бодлоо арай тахаа зүгээр ямар тач энэ хүний түүхийг чөдлийн хараар жоохон судлаа. Оролцсон яг одоо нэг гарчгийг харжаад надад арай сонирхолтой санагдсан юмудаа сонслоо. Учиргүй бүр амар бизнес мэс тулаа авч орчин надаас ч хаал сэтгэв болчих юм байна. За тэнгуут Монголд яг уу стартап гэдэг одоо ертөнцийг одоо Монголд танилж нээснээр аюу алдартай гэдэм байлаа. Тэгээ бүтнээр нь бат өгч явж. За энэ залуугаас л амар их юу авч байгаа. Энэ талаар урам зориг авсан. Тэгээ энэ залуугийн би нэг ерөөхдөө нэг юу химээр байна. Нэг яагаад гэвэл мэдээлэл өгмөрөө надад аюугаа таалагдсан мэдээлэл 80 залуугийн одоо мэдээж энэ залууг мэддгүү сонсдгүү хүмүүс бол тэр хүмүүст зориулаад тэр залуу хэлсэн юмыг би ингээд дамжуулаад өөрөө ойлгосноор тийм ерөөхд нэг 10 зүйлийг чухалчилж зөндөө төрлийн юм ярина л да. Гэтэ яг энэ 10 зүйл надад аюу таалагдсан болохоор энийг ерөөхдөө тийм хүн нөгөө амжилттай, бүтээнчтэй, үр бүтээлтэй тийм байхын тулд тэ өдрөг үзэлтэй библтрэвд одоо хүтээ энергтэй тим чадaltaй чадвартай байхын тулд яг ихний ээлжинд 10 юу ямар 10 юмыг одоо амьдралынхаа хөвшил болох хэвштэй мэ гэдэг нь ерхий нэг юм байсан. Тэр нь надад бүр үнэхээр үнэн санагдсан. За тэгээд за ингэж чам нэгдүгээрт болохоор за хамгийн эхлээд хүн өөр өөр болох. Энэ нөгөө нэг би ойлгож байгаа болохоор миний бодлоор би өмнөх дугаар дээр хэлчихсэн. Би өөрийгөө би үгүй ярьчлаа. Би ядсад гэрээд гэнийг тиймэрхэн ярьчихсан шүү дээ. Тэрнтэй айгу уйлдах хаа. Эхлээд хүн өөрийгөө олно. Өөрийгөө олно гэдэг нь өөрийнхөө яг юу дуртай, би чи яг ямар хүн юм те. Өөрийнхөө одоо дуртай ажил, дуртай хобби юу ч гэдэг өөрийнхөө айдас өөрийгөө яг л гол дотор хүнэлээ яг сонсч өөрөө болох юм байлаа гэж хэлж байна. Нэгдүгээрт. За тэнгууд хоёрдугаарт болохоор хүмүүс тийм байхын тулд ёс зүй болон ёс суртахуун. Энэ болохоор миний бодлоор яг одоо үед монголчууд за монголчууд гэлтгүй ерөн дэлхийд даяар ёс суртахуунтай байх. Ёс суртахуунтай одоо хүн нэгсэндээ хүн чанартай тий зөв хүн баталтай зөв хүн л байх. Энэ айгүй чухал болчиход байгаа шүү дээ. Өөөсөө энэ хүн болгоо мэдчихэе Монголд байгаа. Зүгээр замаа манай ээж нь алтраад нэг унсан гэсэн шүү дээ. Үгүй хин ч их туслаагүй гэж дээ, тэ? Дээж нь хавирга болчихлоо байлаа. Хавирга цуулсан. Замын гол талт явж алтраа өвөл унсан чинь хин ч их туслахгүй бүр ээж ингээл хөвтөөлсэн чинь нэг охин гүйж ирээд нэг өргөж өгсөн гэсэн. Бүр ээж нилээ хэвцгсэн яолж. Тэгэхээр ингээд нөгөө хүмүүс юм аа, дээр үе хүмүүс юм аа, нөгөө сайхан сэтгэл хүн чанар бүр улам гээгдээд байгаа муул гэж харагдаад байгаа шүү дээ. Монгол хэлтгүй ер нь энд ч гэсэн ялгаагүй л дээ. За тэгээ гуравт болохоор байнга суралцаж өөрийгөө хорцлох. Яг тоос сурагч байж альва юмнаас хэрэгтэй бүх юм аамар юм нөө хянамгаа байж тэг юм болгоноос ингээд ажиглаж хянж зүгээр л нэг харсан утсан сонссон өөрөө хийсэн зүйлээс туршлагаас бүх юмнаас ингээд чадлахаар юмнууд сайн зүйл өөртөө авч
тийм байх хэрэгтэй юм байлаа. За дөрөвдөөс нь болохоор бие арчлах. Энэ болохоор маш энгийн юм шиг мөртлөө амар бас хэрэгтэй гэж яа. Тэгэхээр бие арчлах гэрээ зөвхөн ингээл гоо сайхан байгаа ингээл янзлалч юм те. Гоё хуцлал, гадаад үзэм шиг ерөөсөө биш тэр. Энэ болохоор эрүүл байх хэрэгтэй. Эрүүл тэгээд хажуугаар тасгал хөдөлгөөн хийдэг эрүүл байж ч хүн эрч хүчтэй, энергитэй байж ч илүү их хүнээс бүтээмж гарах юм байна. За тавдугаар нь болохоор өөдр байд сурах. Хүмүүс чинь бас ямар ч хүн бас нэг юу гардаг штэ жоохон байх байх тийм тэгэхээр унах үе гардаг штэ. Айл болох л өөдр байх хэрэгтэй. Өөдр байхын тулд юунаас одоо эрэг ирч хүч авдаг хүн болгоно штэ. Тэгээ өөр хань тэр имийг амар сайн олоод тэрнээсээ ирч хүч авч айл болох өөдрөл үсэлтэд байх хэрэгтэй. Готрон гад юрээсэ болдог. Чаднал гэж таарах юм шиг байна. За 6 дахь нь согтууруул ундаа болон бусад хорт элементүүдээс авах. Сурулах бодисоос хол байгаарэ гэдгийг. Яг хаад нэг баяр ёслол те ямар нэгэн тэмдэглэлт үйл явдал дээр тохирууллаа хэрэглээд тэр ха зөксөх чадвартай байвал болж гин. Бүр чадчихвэл үнэхээр 0 болгосон ч яах вэ? Угаасаа амжилт хэрэгтэй байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр угаасаа санаа нийлж гин. Монголчуудын хувьд ууж идэх бас ямар байгаа ямар төвшин байгаа л угаасаа мэдчихэж шүү хүм болгоо. За тэгэнгүүтээ уншиж бичиж сурах. Би нэг анх ингээ гарчиг нь харчаад юу гэсэн юм уншиж бичиж сурах юм болгоо уншиж чаддаг шүү боцсахгүй. Тэгсэн чинь ингээ тайлбар нь хэсэн жаамаг байнг хэвсэн. Ялваа имийг уншаад тэрийг ингээ эргцүүлэн бодож ойлгох чадвартай болох. За тэг дээрэс нь нөгөө нэг ямар нэг юм ойлгосон юм а буцаад амар гоё ингээ найруулаад бичиж буулгах чадвартай. Нэр тэр амар үнө. Би л тийм бичгэл тэр амар таарах. Надад бүр амар гой санагдсан. За тэнгууд 8-д нь болохоор мэрэгчлийн хүн болох гинэ. Гэтэ энэ яг утга нь яг юм бол үүнд болохоор жишээлбэл цагаа барих те ямар нэгэн холбоо харилцааны чадвартай байх хүмүүстэй харилцахдаа. Тэгээд хувийн менежмент хийх яриад байх шиг байгаа юм. Цаг барих чадвартай, хувийн менежмент сайтай. Ямарваа нэгэн зүйл тийм хувийн менежмент сайтай тийм мэрэгжлийн стандарттай хүн байл гэсэн байна. За тэгээд 9-нд болохоор хортой орчноос салах гинэ. Энэ болохоор за муу найс нөхөд муугаар нөлөөлдөг иргэн тойрон. Тэгээд чамаас сулгаалдаг, чамаа хоошин татдаг, муугаар нөлөөлдөг тэр бүхнээс зүгээр зоригтой сал. Үнэхээр яг хав бүр гэр бүлийнхэн хүн ч байдэм эсвэл ээж ч юм аавч мэгч дүүн хэрэг тиймэрхүү болвол аль болох хэвтэй хүн тэрийг багсгах те үнэхээр зүгээр танилч найс нөхд байдг бол зүгээр тэрнээс яаж игэл салаад өөр ургашаал явах юм шиг байна. Тэгстэй юм шиг байлаа шүү. За тэгээ 10-т нь болохоор бусдтай тоглож тоглоомоо хуваалц гэж байна. Энэ болохоор багаараа баг хамт олноор ажиллах чадвартай байх хэрэгтэй. Тэгээд одоо үед ч нэг ганц хүн гэхээс илүү багаар хийж байгаа үйл ажиллагаа чинь өр дүн илүү бага шүү дээ. Олоолаа юуил. Олоолаа бийжээч. Тэгээ бусдаа хамтран ажиллаж бусдаас юм суралцах чадвартай, бусдад юм өгөх чадвартай нэг багаар хамтарч ажиллах чадварыг яриад байгаа шүү. Нэг зүйл нэг ганцаараа явбал ганц мод гал болохгүй, ганц хүн аль болохгүй. Биш ээ. Ганцаараа явбал хурдан явна. Олоолаа явбал хол явна гэдэг лөө. Аа тийм үгтэй шүү дээ. Би буруу хэлсэн үү? Ямар хэлсэн нь? Ямар ч нэг тийм үг шүү дээ. Аха. Тэгээ энэ 10 зүйлийг хэрэгжүүлж чадах юм бол энэ 10 зүйлийг мөрдөж чадах юм бол аа илүү амжилттай. Гэтэ энэ залуугаас хэлж чана. Би зүгээр амлаж гин. Энэ яг ингэ шүү. Би зүгээр наацх нэм соёлтой харьцааны соёлтой юу гэдэг нэ? Өөрөө олоод ийм их байх юм бол зүгээр амьдрал чинь өөрчлөлт гарна амлаж гин л гэдэг. Мэдээж тийм байх. Яг үнэ мэдээж дээж гаралгүй хат хортой орчингоос салаад өөрөө хорц зуршилгүй байгаа эрүүл мэндтэй анхаарат ингэсний дараа тэгээ бусад юмнуудыг олсон нэрэ өөлхийн хинцтэй тий. Одоо хүмүүсийн хамгийн их бүдрээд байгаа юмнууд нь болохоор одоо хорц зуршлаас салах дээр байна. Маш их хүмүүс аа. Тэгээ юу бас амар чухлаа тий. Ясвартхан. Ясвартхан тий шүү тий. Өөрийгөө олохчсан олоогүй ч явж байгаа нас одоо насан дэше гарсан ч хүмүүс байж магадгүй юм. Насараа хайж байгаа хүн байгаа эсвэл бүр залуу багтаа ч өөрөө алдсан ингээд эртнээс өөрөө алдсан ингээд мундаг явж байгаа ч хүмүүс байж магадгүй тийм. Ян зүрэл харт хүмүүс болгон дээр. Амийн наацх нь өөрөө алдах юм байна лээ. Зя тэл мартагч маань энэ 7 хоногт Окодигийн бүрийн югаар Instagram хаягаар нэрлэлсэн шүү дээ Окодиг. Октябрийн
батхтай би одоо энэ сан юу сайхан одоо тийм юу юм бэ одоо лайв хийд юм байла айгүй их лайв даа энийг тэгээд пост болгоод тавьсан байна уу энийг хүмүүс орж уншиг ивэл ханаас орж уншиг ивэл энийг орж уншиг ивэл би нэг болохоор яг айкон шир зай юу өгс ярилга өгс юмас нэ юу би лайв гэдгээр сонсч байна гэхдээ энэ айгүй олон дээр харагдсан өөрийнх нь тэр нөгөө Facebook page дээр баг байгаа хаа хамгийн юм бэ гэмлээ лайв хийгүүтээ тэрийг яад гэмлээ ерөнхийдөө пост болгоо оруулчих гэмлээ аа товчлал яг нэг хэлэх санаа тий лайв игээ тэрийг podcast болгож оруулаад аудио хэлбэрт оруулаад тэмүүтээ тэрийг бас пост болгож бичгийн хэлбэрээр өөрөө бичдэг аа гурван төрлөөр хүн төрөгдөв л аа за тэгээ та нар маань илүү ихийг мэдхийг хүсэх юм бол сонирхох юм бол бас өөрийнх нь хуудасаар нь зочлоод эсвэл өгсөн ярилцлагуудыг энэ Google-с хайж агаад бас нэмэлт бүр сонирхоод сайн уншаад судлаад үзээрэй тэгээд энэ бас яг л миний уншиж байгаа номтой яг адилхан байна миний уншиж байгаа номдэр бас яг л энэ бүхний бичсэн байсан хүн ерөөсөө хүмүүс дандаа нөгөө нэг эрүүл байхаа одоо нөө өөрөө шилтгаалах юм уу да хаячаад тэгээд нөгөө амжилттай байх гэж зүтгээд идэм байнал та эрүүл мэндэнд нэг анзаарахгүй тэнгүүтлээ амжилттай байхад л одоо мэдлэгтэй чадвартай тий. Хэвээ тийм тийм байвал алгаад өгөн гэсэн юм үзлөлттэй хатдаг. Гэтэл үнэндээ энэ бүхний чанар талд өөрөө эрүүл саруул, өөрөө одоо хор зуршилгүй, өөрөөс нь маш их зэрэг шалтгаална гэдгийг хүмүүс ерөөсөө анзаардаггүй гэдгийг миний асууж байгаа номдэр тайлбарласан байсан. Тэгэхээр эрүүл мэнд сайн байхаар хүн өөрөө амар эрүүл сэтгэдэг юм байна л да. Яаж ч л одоо ингээд ноцоорлос алдаг гинэ. Өөрөө ингээд тасгал хөдөлгөөн хийхгүй ингээд таг ингээд хөдөлгөөнгөө юм байнга ингээд байгаад одоо тархлаалч юм уу сэтгэлснээ гаруунаад ийм байгаа хүн ажлын талбар дээр хичнээн амжилт олсон ч гэсэн одоо ингээд нэг хурд хугацааны бай чаддгүй юм байна л да. А хэрэ тэр хүн бие болоод сэтгэл санааны хувьд эрүүл сарвал би ингээрч хүчтэй ийм байхад тэр хүнээс маш их одоо зөв эрүүл санаанууд гарч төрөх магадлал өндөр байдгаа гэдгийг хэлсэн байгаа байхгүй. Тэгээ одоо энэ амжилттай яваад мундаг зундаг хүмүүсийн дийлэнх нь ингээд маш их одоо яадаг спортоор хичээлдэг өөрийгөө давхар ингээд дандаа ингээд нэг эрүүл тийм амьдруулах харах замуудыг хийдэг. Тэгээ тэрний хажуугаар тэр хүний тархит толгой илүү гоё сэтгэдэг. Тэгээ дандаа ихт босдог хүмүүс аа. Тийм. За тэгсэн чинь одоо миний нуушж байгаа номдэр нэг ах хэлж байгаа юм л та. Бүр өрөндөө бүр тартагтай толно гэдэг шиг юм болсон. Энэ өрөндөө бүр амар баригтаад. За энэ бол миний энэ 7 өдрийн одоо урам зориг авсан сэдв шүү. За. За. Бүр амар тартагтай туртталн гэдэг ясан л байна л та. Өрөнд ороод тэгээд амар амжилттай станы бараг тэнгэрт нисэж явж байгаа хүн нэг өдрийн дотор ажил нь нурж унах тийм байдал түрээд угсаа нэг санхүүгийн зах зээл амар хямарсан юм байна Америкт амьдарч исэн хотод нь ялангуяа тэгээл ерөөс нэг өдрийн дотор үйлшүүлэгчд нь бүгдээрээ байхгүй болоод нэг зөвлөгөө авдаг бүх бизнесийн зөвлөгөө өгдөг гэсэн юм байна бизнесийн тасгалжуулагч гэдэг гэсэн тэр хүн тэгсэн чинь бүх хүмүүс нь ингээл уучлаарай манайх санхүүгийн чадваргүй болчлоо танаас зөвлөгөө авч чадхаа болчлоо гэл тэгэл хүмүүс ингээл багсаа багсаад орлого нь багассан чинь нөгөө нэг чухам амар үнэтэйгээ лизингээр авцсан байсан тэр гоё ор ташныг төлбөрийг төлж чадгаа байгаад тэгэд нөгөө нэг байраа банкын тураалахаас өөр ямар ч одоо сонголтгүй болоод эхнэр нь төрөхөд хүүхд мөхдөө төлөвлөсөн байсан дээрэс нь өөрөө ингээд амар гол юм төлөвлөсөнс бүх хүмүүс баг гэл норсон гинэ цалинстай шууд ингээл өндөрөөсөн цалин шууд талаас доош шууд тал гэл юмс. Ингээл нөө ууртах нөө нэг төлбөрүүдэд зарцлуудаа төлж чадхаа бол ингээл бүх юм нөмрөөд ирсэн чинь яг эргэн тойронд найс нөхөд байгаагүй. Хүү яг тийм үед яг ингээл бус хүмүүс ч гэсэн проблемтэй анзаардаг юм байна л хинэлдэ өөр өмнө нь анзаарахгүй нөө амар хай гэл нисэл яваадсан. Тэгэл яг өөрөө хэцээ болсон чинь нэр хүн болгонд л яг ингээл санхүүгийн бүлэн амьдралын асуудлаас учраас хүмүүс тэр залуу туслах юм шанс авахгүй мөнгө төрний хэвд. Тэгээ нөгөө залуу чинь мөрсдгэлээр унтсан ингээл бүр амар хэцүү болоо. За за одоо ингээд байраа хураалахаар болсон, амьдрал дууссан мус ингээд бүр ямар ч юу болсон ингээд хямраа явжсэн чинь найз нь, нэг найз нь ирээд тааралтай. Чи яа? Өглөөсөггүй. Тэгээ цаад гүүгээл миний амьдрал одоо тээ сайхан болчихсон гэж юу хачи юм зөвлөлт ингээд болсон гэж аахгүй. Йоо, ийм юм зүйл энэ хэцүү үед мэд гэсэн чинь найз нь. Үгүй. Чи зүгээр л хүн ихлэ ямарч байсан за хүн яаж ямарч тартагтай л яаж ч болно чи ихлэ ямарсаа өөрийнхөө эрүүл мэндэд анхаарад ингээ гүүгээд нэг чи жоохон ингээ биеэ сэргээгээд тий тэгэхэр хүн ингээ арай өөр сэтгэдэг юм аа чи ингээ бүр шал чамд өөр мэдрэмж төрнө чи нэг тушаад үзэн тэргээд чамаас юу л оноо бичтэй одоо гүүлээгээл чамар ингээл мөн төрөхгүй гэж ааш юу чи чамаас шаардахгүй зүгээр л чи нэг өглөө ихт усаад гүүгээд үзгээд тэгээд тэр залуу
өглөө эрт осоод яг хэлснийхэн маргааш нь за за нэрээ одоо за нэг өөр ямар ч арга байхгүй гэртээ ингээл орон дээр хөвтөл өөрийгөө өрөвдөөл хөвтөлснөөс нэг өдөр ч гэсэн эрт осчээ гэх тэр эрт осоод өглөө гүйсэн гинэ гүүгээ гараа явахдаа өмнө нь сонсдог байсан нөгөө юусэн шидийн илтгэл мэлтгэл тэ өөрийг нь босгож болох юу лээ н одоо ингээл урмын одоо янз янз юмнууд сонсоол гэдэг сонсоол гэдэг бүр ямар ч нөлөөгүй болсон байсан гэнэ л тэ тэгээд өмнө яг сонсч байсан дээр үлэг болсон илтгэлээ плей дээр нь тавьчаад гараа гүүхдээ нөгөө нэг тим спортер хичээлч мэддгүү хүн чинь гүүхдээ саксны пүүз өмсөх гүүж гинэ одоо Джордан энэ төр өмссөн уул нь бол нэг гүүдэг өмс чи гүүлтийн пүүз өмсгээл өөрөө гаштай спортын мэддгтгүн тав Тэр залуу болохоор Джордан гомсол гараал гүйсэн гэж аах. Тэгээ нөгөө нэг чивчээ сонсоод гүйжсэн чинь нөгөө гүүхээр хүний бие ингээд өөрөө юм актив ингээд байж байгаа нөхцөлд хүний тарих толгоо, тэр гой цэвэр агаар, тэр байгаал, нар тэ бүх юм нөлөөлөд нөгөө залуу чинь гүүжийн хавцтай сонссон тэр илтгэлийн үгнүүд нь бүр тарих руу нь жон жон ингээд ороодсэн гинэ. За. Өмнө нь юусэн ингээд ангаагаа сонсдог өөрөө нозоо орцсон сонсож исэн хүн. Тэр чинь ингээд би болон сэтгэл аягүй өөдрөг бүх юм ингээд өөдрөг итгэхтэй болж байгаа байхгүй тийм. Тэгэхээр актив байна гэдэг нь тэгж амар хүний сэтгэл санааг өргөж өгдөг юм байна гэдэг тэр залуу биеэр мэдэрсэн гэж аахгүй. Тэгээд тэр итгэл дээр сонсон өгнөө зүгээр тархиныхан толгоо оройроо өөстө пампан гэж гарсан. Тэгэл өөстө одоо бүх юм өөр хүнээс өөрөс шилтгаалдаг гэдэг тэр итгэлээс ойлгосон. Би өөрөө ингээд энтэйгээ эвлэрэл арчаагүй зарайлал цац цап өрөнд орсон би өглөө би л юм гэж өргөдөл байгаа тэгэл өрхийн ч байхгүй өөрөө л ингээд бүхнийг хатгах жаа Би хэрвээ ингэ ямар нэгэн зүйл хийгээд би өөрөө итгэвтэй байгаа. Би өөрөө ингэ юм бол миний амьдрал надаас шалтгаална. Эсвэл миний ээжээс ч юм уу, ааваас ч юм уу, найзаас эхнэрээс шалтгаалахгүй. Тэгээ би яг ингэ амьдралаа өөрөө ингэ атгцсан байж байгаа. Тэгээд анх төрөхдөө хүн болж төрөхдөө хүн болж хүүхдийг төрөхд хүмүүс яаж баярлдаг вэ? Хаста хүний хувь заяа болж төрлөө өмөрлөө гэж баярлдаг ирнээсээ. Тэр хувь заяаг нь олж төрчөөд үди болтол амьдрчаад тэр хувь заяандаа анх баярлж исэн тэр ямарч мэдрэмж байхгүй. Ингээ нэг хөхтөл шиг юм амьдрж байгаад амар готрсон гэж яахгүй. Би чинь зөте хүний хувь заяаг олж өгдөө нэ ийм гайхалтай хорвоо төрчөөд гэж зөте урам нарсан. Тэгэл нөгөө залуу чинь шууд тэр өдрөөс эхлээл өглөө алхан гүдэг болсон гин. Тэгээд өөртөөсөө маш их одоо өөрчлөлтүүд гаргана гэл амар тийм ирч хүчтэй болсон гин. Тэг зүгээр л энэ бүх юмны суурь нь гарч гүснээс болсон. Тэгээд тэр залуугийн хэлж байгаа нь а хүний би организм өөрөө идэвхтэй, эрүүл саруул ингээд яхад сэтгэхүй хүртэл дагаад ингээд өөрчлөгдсөн юм байна гэдэг ингээд биеэрээ мэдэрсэн гэж тайлбарлсан байсан. За энэ үртэл уншсан. Тэрнээс цаашаа юу болох юм бэ? Тэгээ би яг нэг сонсон чинь нэр яг өнө. Яг угаастаа нөх хүн гүөхэр чинь ялангуяа байгальд ингээд гүөхэр амар ингээд аз жаргал мэдэрдэг. Тэгтээ угаасаа аз жаргал горм ялгардаг гэсэн. Ер нь байгальтай тийм ингээд нэг өглөө жоохон дулаахан болоод нар мар гарц ууяд тийм би нэг 2-3 удаа хүүхдээ цэцэрлэгт нөхчөөд ажилласаа өмнө надад цаг гарахаар нь дугуй унаад манай гэрийн тэр аваар нэг хуучин гэрийн тэр аваар аймаа цаттай төсш тэр аваар дугуй наамаа гой нартай нь явснаа тэ бүр амар гоё гэж хэлээ өмнө хизээш тэр аваа би тийм гоё гэж анзарч чаггүй би бүр хөөх ямар гоё ингээл би бүр амар гоё тэр яг яд ухаа нэрээ тэг гуугээ дас шаарлын гормын ялгарц ууяд нэр юмсыг бүр амар гоё өдрөөр Айгу гоёор хараа. Өөдрөгөр хараа. Тийм яг өнөө юмсыг харах өнцг нь үртэл ингээд шал өөрөлдөг. Аа, гутранг байгаад ингээд харанхуу өрөөндөө бүгээд ядарч намын гэрэлгүй тийм гутранг үед угаасаа юм болох нэг ингээд. Тийм. Тийм болгоод хүлээж авах гад жоохон цохолтой дээ. Тийм. Би бас нэг дээр үед бас нэг юм ном уншижээ. Тэрэн дээр болохоор ингээд нэг цохол чимхтэй. Тэр эмхтэй болохоор ингээд нөө цохиолоо бичгтэй ингээл ийм өрөөндөө ингээд шигдээд тэр орчингоо үсгээд тэг харангууд ингээл юугаа ингээл уншаал сууж идэг гэсэн юмаа бичээ цохиолоо бичээд тэгээ тэр үхний нэг удаа ингээд яж хат байшин нь амар өндөр одоо тэр Нью-Йоркийн юутай 2-3 байшингийн зэрэгцээ ингээд болохоор нармаарч үсэхгүй шахав зүгээр ингээд сонгороо харангууд нөгөө байшин харагддаг тэг яг тийм газар амьдэрдэг тэнчэнэл юмаа бичдэг тэг сүулдэ бүр өөрөө өөртөө ингээд бичих сэдвэн жолтгоо байгаад бүр амар хэцүү болчихсон юм шиг Тэгээд тэр хүүхэн бүр яахан мэдгүй ингээ бүр гацаад цохиолны үрээс явчихгүй араас нь хүмүүс нөгөө цохиолын ясан байрлаж сурчлаач гэд нөгөө хүн бүр аргаа бараад тавьчихсан яад юм лээ өөрөөс нь бүр ямарч тийм онгот нь байхгүй болсон бичих Тэгээд бүр яад юм лээ гэд тэлж ах та санаандгүй байдлаар цэлийсэн цонхтой наран талтай юм харсан юм цонхтой тийм газар одоо сууч цохиолоо бичих шанс олцсон гэнэ л дээ. Тэгэл өөрөө нарыгс нэлээд үзэн ятаал нөгөө стан нэрээ нүүр ам руу хамаг юм руу тасаад л одоо онигоо л бичихэд хөөхтэй мөөхтэй гэж ботсон гинэ. Өөрөө дандаа юм харанхуй орчинд ингээд бүгж байх сурцсан. Тэгээд тэнд суугаад ингээд байхад нарны тэр тусгаал
тэр цонхоор цэлгийж харагдах гадаа тэг хүмүүсийн алхалж байгаа ингээд тэр ингээд байгальтай ингээд бүх зүйл харсан энэ бүхний зүгээр бичиж хавцтай ингээд юм бодоод цонхоор харж хахад хүртэл ингээд бүр цаанаас нь онготон төрөл ингээд тийм аюу гай бичиг сэтлүүд нь ингээд төрөд исэн гинэ. Тэг тэр хүн ярьсан байсан цонхны үзэгдэх орчин хүртэл ингээд миний бичгэд хүртэл нөлөөлж исэн. Тэгэхээр ерөөсө байгаль өөрөө нар яг гардаг цагтаа гардаг, жаргадаг цагтаа жаргадаг. Яг л хүмүүсийг сэргээх үедээ сэргээгээл амраах үед нь амраадаг юм байна. Тэгээд өглөө жишээлбэл нар гарч ийна гэдэг чинь тийм бүр нэрэл тийм беби гараа тэр юма хий тийм орой харангуйхаа одоо найз минь амар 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 ирсдгэн унт гэлдэж байгаа юм шүү дээ. Яг тэрэн шиг тийм мэдрэмжийг тэр хөөхөн авсан. Тэгээд тгийж ингэж наранд ингэж уягдаж нарны тэр гэрэлд тусч байгаа тэр гайхалтай байгальд эргэн тойрон орчин ингэж хар нарны хүчээр л харж байгаа шүү дээ. Нар байхгүй бол тэр үгэнд харангуй юу ч харахгүй шүү. Тэр бүхнийг хараад ингэж амар горомшиж ингэж цохиолоо битсэн тэр цохиолноостай нэр алсан ингэж тийм юм өрчсөн аахгүй. Тэгээд тэгэхэр бас ингээд энэ гоё юмыг бас бодолцож үзэх хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээд би бас өөр төрө хэрэгжүүлээд гадаа сэвхтэж харалж борсон ч гэсэн энэ хаваараа бас ингээд тойроод гараад гэртээ байгаа ч гэсэн алхаж малхаад энүүгээр чинь номоо тэмэрчээ л энэ тэнгээр өөртөө заавал яг нэг 10-аас 12 цагийн хооронд дэвтамин олох нь сайн наргар гэж ярьдэн ш. Тэрүүгээр тааруулж чаавал алхаж тойрж явж хагаад орч ирж байгаа. Хэвжүүлж үзгээд. За тийм байна. Наача гой гой. Монголд байгаа хүмүүс минь өстой. Нар байгаа дэр нь тийм маань өстой нарлаг монгол шүү. Аа. Нарнаасаа сайхан ирч хүч энерги аваад байгаа тий. Бид чинь иймэрхүү 100 мөнд өгчээш л нэг жоохон нар арах юм биш үү? Тийм шүү дээ. Үлдээ бол тэгэл нар байхгүй. Үлдээсээ л байгаа. Тэгэл тэрнийг яа даа сэтгэл нь жоохон готрон өдр болчтой шүү тий. Тий. Сүулт яваад нөгөө огич читер дээр ч хат югсэн шүү дээ. Шивэт хүмүүс өвлийн уйрал тий амь орлох нь амар их байдаг. Яагаад тэгэхээр шивэдэд өвөл нь бараг жилийн хөдлөж юм жилийн хагас нь өвж хав байдаг штэ. Нар бага гардаг. Нар бараг гардаггүй. Тэнгүүт тийм бөөдгөр орчинд хүмүүс тийж их сэтгэлийн одоо тий дарамтанд орж их тийм готрон болдог юм биш. Тэнгүүт яг тийм судалгаа уншижсэн гэсэн манай тэргэлч. Үгүй яг юун дээр юун крис юуны үеэр одоо Christmas үеэр энэхээр бол юу л гэж хэлдэг тий Christmas үеэр хамгийн их амь орлолт ялангуяа хөшөө хүмүүс их гардаг гэсэн. Тийм тийм тийч нэг харанхуйд тустай амьдран хөшөө хүмүүс нь тий тустай яг тэр баярын гэр бүлийн баярын үеэр гэр бүл гэсэн зүйл өөртөнд байхгүй ч юм уу өр хүүхд хүмүүс амьр хэд ш тий. Тэгээд эсвэл асрамжийн газар амьдардаг ч юм уу. Тэгээд ингэ нэг цоо хүүхд гаргадаг татгалтай хүмүүс ш тий. Сэтгэлийн хямрал нь дээцэгтэй хүрээд яг тэр баярын өдөр ялангуяа хүм болгоо ингээл зургтай арч гэр бүлийн кино гараад хаалт өгөрөл тийм бүлийн баяр тэнгүүд ядж байгаа тэр үеэр чинь тувт харанхуу тий тэгээд ингээд сезон ч нөлөөлөөд тухайн баярын орчин ч нөлөөлөөд тэр үеэр маш их юм орлт өгд юм байлээ гэж анцаардмал би өстэй яг энэ дээр нэрэ монголчуудын тэр хамаатан садансаг тий ахтуусаг бөөнөрө биби нэр ирж чаал нэг тийм илхэмсэх нь амар гоё. За тэгвэл та үргэлжлүүлээд талархлаа хэл энэ дээр талархал уу? Одоо талархал ярих хэсэг. Одоо монголчууд ингээд хамаатай садсаг гэдэг штэ. Тэрэн дээр үргэлжлүүлээ хэлэхэд аавын маань хамаатнууд болоо ээжийн маань талын хамаатнууд ингээд Монголд сая өнгөрсөн зуун ч юм уу ер нь ингээд хаяада Монголд очиход айгуу гоёар хүлээж авал бөөнөрө ингээд аавын том хичээнд ч юм уу цуглах тий. Эсвэл нөгөө ээжийн одоо эрэгтэй дүүн ерөөхдөө гол нөгөө цоглуулдаг хүн нь шүү дээ. Эхтээ болохоор тэ нэрвах маань тэ эсвэл нөгөө их жаргалч залуу хүмүүс маань ингээд бүгднгийн цоглуулаад бөөнөр өөр ач гоч ингээд амар гоё том хашаанд цоглуулаад зун мэдээж угаар амар гоё л тэ. Тэ өмнө нь анзаардагчгүй байсан юм залуухта аа хүүхдтэй гэж шиг амар хөширцсэн шиг юм яриад байна нөгөө. Тэ ерөөсөн анзаардаг байсан юм байна. Тэгээд одоо нас явахын хэрээр одоо бас улам хамаатан садсаг болж энэ цаанаас нэг Монгол цусан байгаа болохоор тэгээ яг энэ дээр ингээй ажиглаад хар шведүүд бол тэр тал дээр бүр ямар хамаатан садсан юм бэ? Тэр айтуха төрсөн ээж аваа асрамж газар авч өгчдөг. Тэр нь өөртөө таалагддаг. Тэнгүүт тий хамаатан садандаа талархж байгаа. Үргэлж дэмжиж тэ. Дэмжиж тайрлж хамгаалж идэхэд бүгдэн талархдаг. Тэгээ очиход тэр энийг гэж ялахгүй хоолом тэгээл тэ. Тийм, дэлгөөний төвшөөр чи нөгөө тэр үед цогтой байсан тий. Би тэр зориулаад бүр тосдон 1-р, 2-р гэх хоол хийсэн. Амар гоё. Би бүр амар баярласан очиад. Тэр чи мага хоол алдахгүйгээ өөртөө жоохон бариад ирсэн. Махгүй цөөн бариад очисон чинь. Алюжев тэрт хоол хийсэн. Тэгэл амар баярласан ш.
Тэгэл гадаа ингээл тойрч цугаал хоол идээл орой ингээл харанхуй алтал шумуул муул дацуулсан чамаагүй инээлтэл тийм бүгд ярьж хөөрдөл. Надад аюу гойсон нэг цан тэр. Яг л тэр тийм агшин шведүүд энэ нэг байдггүй болохоор жоохон хүдэн өндөд шүү дээ. Яг Монголд тэрийг мэдрээд надад амар гоё. Тэрүүгээрэл бид нээр амар гоё ингээд яадаг юм шиг ялгардаг ч юм уу те. Тэр гоё соёлоороо тийм. Ааз хүмүүс ер нь ааз ялгардаг юм шиг санагц. Европод бол тэр талаар нахуй байхгүй. Нахуй байхгүй миний бодлоор. Яаж л очихдоо айлтчихдоо идэх юм а байраад эсвэл уух юм хүртэл оолчихдаг шүү дээ. Айлд очиход хоолоор дайлахгүй байх асуудал бол баг ингийн үзэгдэл. Ямар сандал би нөө ажил дээрээ байжгаад одоо би ажлынхаа хардаг нөгөө нэг асардаг хүний дагуулад хүүгийнд очиж байгаа байхгүй. Тэгээ хүүгийнх нь баяр болоод хоол хийцэн. Тэгээд яг цайны цагаар би тэрийг урьсан. Мэдээж лэр нөө аавыгаа урьж ийна гэдэг чинь би тэрүүн чи асраад ингээд халамжлагаа явьж байгаа юм чинь би хамт очиж л таар штэ. Тэглээч би бодохдоо нөө баярын өдөр учраас би нөө идчихсэн хоолоо орхио за зайлдчод баяр юм чи хоол идчих юм болоо гэсэн. Өөрийнхөө хоолыг орхичихгүй юу? Ажил дээрээ ингээд бид нар чи хоолоо аваач дэмжээ. Тэгээ нөгөө ажилласаа хүнээ дагуулаад хүүхдэнд нь очиад оролцсон чинь та нарыг ингээл хоол нь өнөртэй л амар гой гой юмнууд хийгээлх шиг байна. Аа би зөв баярлалаа. Заасан сайхан хоол бодъё давхааны бодвол. Тэгсэн чи яг хоолоо ялгах гэсэн чи намайг харч харчихсан аа чи цагаа идчихсэн үү гэж надаас хоол идчихсэн үү? Хоол идчихсэн бидтэй гэнгээ ингээл шууд тулгаад асуугаад. Би тэгсэн чи нөгөө нэрлэхүү Монгол хүмүүс баг нэрлэхүү бандтай бандсандаа болоод аа идчихсэн ингээл амар сонин зэрэлэл гэсэн чи аа за за гэснэ шууд нэг ширээнийхээ тойрсон сандалныхаа тоон яг өөртөө суух югаар ингээл сандлаад чи ёо би бүрстэ аах удаага тийм мэдрэмжийг аа тэгээ би бүр амар гомдоо дараа бүр дотроос өөрөө дамж тэгэл хоол нь өнөртэй л тэд нар өөртөө зөвхөн иддэг тэгээд надад дараа нөгөө эхнэр нь ирээд хэлэхтэй чи бишээ нөө та нар одоо ингэж ажилтдаг хүмүүс ингэж хүн асардаг хүмүүс хоолоо уул нь аваад ирдэг те чи хоолоо авчраад энэ идэх байсан юм уу гэлэн би бандсанда ү би идчихсэн бандсан энэ явдал бол надад баг 2-3 тохиолдсон тэгээ сүүл рүүгээ 4-5 тавтахаас эхлээл хүн чинь тэгээд гашраад хоолоо авч явдаг бол тэг л юм билээ үнэхээр тэдний илдгэр нь тэр мэрэн дээр алаас тэг бид амар алтайлах л та тий гомдоод тэгээ нөгөө нэгт нөгөө айлаа хөндрүүлэхгүй байв соёлтой юм шиг байна соёлтой юм шиг нөгөөдлөр тэр айл нэг ганц гэртээ уурчхаад тий чадлгүй тийм нарийн тий хатсан тэгэнгүүтлээ харуулсараа тэгээд өөр газар суулгаад харуулсараа өөртөө тойрч зөвхөн гэрүүлэрээ тойрч суучаад идчихэж байгаа байхгүй тэгээд би бол яг үндэ бол юу боол моол ч юм уу одоо тийм үйлчлэх центр бол биш байхгүй юу тий штэ уул нь бол хуулаараа миний ажиллаж байгаа ажил бол тэр хүнийг асар хамгаалж байгаа хүн учраас тэд нар наттай хүн ясны дава харьцах ёстой. Өөртөө тэрийгэ ч мэдж байгаа. А тэгтэл надтай ингээд чи тэнцээс очих гэсэн яг гэр бүлэрээ тавьсаас нь оол идэж хэвдэг. Би тэгээ нөгөө ажил дээр очиод ажлынхаа охин дээр нэгсэн. Манай ажлын охин яг адилхан юм тохиолдсон. Тэр охин болохоор Филиппин тэр бас амар гомдцсон. Тэр охин хэлж ийс. Дараагийн удаа төлгөөний явахдаа үгүй та нар намайг лунч яадаа нөгөө цайны цаг үеэр дууссан учраас та нар энэчнээс би хоолоо идэх хэвдэг гэж шууд хэл. Яг тэгвэл та нар миний цайны цагийн үеийг энд одоо дууцсан та нар аваага дууцсан. Тэгэхээр одоо би энэ л хэдэр тарахын дэге шууд ингээ хэлэх хэрэгтэй. Дараа нь өөрийгөө бодоод тийгээр те. Шодро болон илдгээр заавал хэлээрэй гэдэг дууцаач. Тэгээ одоо тгийн штэ дараа нь. Альтер тооцоотой хүмүүс шүү. Монголчуудын маань дайлантгай цайлантгай тэр зам бас гоё шүү. Маш гоё те. Тэгээд танихгүй айлд орсон ч гэсэн цай аягалж өгдөг. Тавхтай идэ амс гэж хэлдэг. Би тэрэнд амар талархдаг. Талархах асуулт гардаг штэ. Тийм. Тэгээд зочин ирж ийн тэгээд гээл хөтөөмөдөө бол бүр гоё штэ тий. Тий. Одоо ингэ хамаг юм аа ингээл өнгөтэй өттөгөө гаргаж өгдөг үстэй. Тий. Амар гоё. Тэрэнд би бол амарч талархдаг. Монголчуудын энэ гоё зочломтгай занд. Тэгээд би өөрөө нэг хэсэг ингээд амар тийм зочломтгай гэдэг ямиг бүр мартчихсан шахав байжгаад тэгээд сайн ингээд яг сүүлийн удаа Монгол яваад ирэхтэй тэрийг бүр амар сайн ойлгоод аа хүн чи яг хүн айл хүнийг орж ирэхэд цайтай унттай ингээд сайхан яраа хөөрөөтэй яг л энэ Монгол энэ зам бол дэлхийн хаанч ингээд хамгийн чухал зам юм байна гэдгийг амар сайн ойлгосон. Тэгээ одоо энийг л одоо маш сайн өөртөө суулгаж суралцсана. Тэгэхгүй бол бас нөгөө нэг мартцгаа ингээд тоохгүй ангаа хүн орж ирсэн гэхдээ баг ангааж явах дээр баг суух гэдэг юм шүү. Тэгэхээр энийг маш их суралцсан. Ийм гоё зан манай монголчуудад байдагт талархаж байна. Өнөөдөр миний талархах зүйл. Тийм шүү. На монголчууд ч бас гай гай зам байдаг штэ зан чандрууд. Аа. За танд өөр талархах зүйл байна уу? Талархах уу?
За найз удаа мэдээж талархж байна. Ямар ч юм болсон намайг ойлгож, дэмжиж, тусалж, тэ өмнөж зөвлөгч байж чаддаг. Би та одоо юу нэр тэгж зааж бол хэлэх үү? Хэлмэргүний ах юм. Зөндөл алган ба. Өөртөө бас мэдчихэ. Аа намайг хэлж ийн л угаасаа мэдгэн тодорхой. Яг нэг хэдэн тийм найзууд маань байгаа. Маш өмнөж. Өмнөж зөвлөх, туслах маань байж чаддаг. Тэр найзуудтай угаасаа баян талархдаг. Бурууг юм аа шууд хэлж чаддаг тий. Зөв юм дээр маш гоё уран зориг өгч дэмжиж чаддаг. Тийм сайхан найзууд биш үү? Тийм сайхан найзуудтай бас талархж гээ. За ингээд битэрийн подкастны талархлын хэсэг болох одоо төсөглийн хэсэг дээр талархал гээл тэмүүцтэй хэлэх юм маш их байдаг. Тэгээд бид хоёр зориудаар энэ бүхнийгээ хүрээ хамарсан сэдвтэй. Тийм. Тэгэхээр юм болгон дээрээ подкаст болгон дээрээ яг хэсэгчлэн хуваагаад хэлж ийя гэж тохирсон байгаа. Тэгэхээр магадгүй хөө их энэ яад энэ дээр талархгүй байгаа юм болоо. Яа энэ яад тэрийг талархыг гэж хэлэхгүй байгаа юм болоо ч гэдэг юм. Хүн тийж бодож магадгүй. Тэгээд энэ подкаст маань маш удаан үргэлжлэх учраас бид хоёр нөгөө бүх юм аа нэг дор хэлээ гэвэл одоо хэвээ уучлаарай өнөөдөр ч багтна 24 цаг талархлаа ярьцсууч. Тэгэхээр аль болох яг тухайн тухайн мөчтөө ингэ талархлаа илэрхийлээд дараа дараагийнхаа подкастууд дээр бас талархах зүйлсүүдэд хадгалж үлдээж ийе гэж тохирсон байгаа. Тэгээ тийм болохоор өнөөдөртөө энэ хүрээд подкаста өндөрлөе. За тэгээд подкастын төгсгөл болгонд бид хоёр аль болох амьдрал дээлтэй, байгаль дээлтэй, дэлхий дээлтэй, ирээдүйн хойч үед маань ээлтэй тийм ямар нэгэн зүйлийг хүндэж ярихыг хүсэж байгаа. Тэгэд өнөөдөр юуны талаар ярихыг хүсэж байгаа вэ? Мартагч. Би яг энэ талаар бол амар сүртэй нухстай бодоогүй маань. Чам бодсон байгаа. Надад бай. Нэг жил бариад өчвөл ярьж болж байна. Би өнөөдөр болохоор ямар байна? Би ота ойртол бас энийг бас их судалж байгаа. Хогны тал дээр. За. Хог хаягдл их багтай амьдрах нь их зүгээр юм шиг санагдсан. Тэгээ энэ бол амар том сэдв. Тэг тийм учраас би зүгээр жижигхэн ингэ төгсгөлд нь типс олгоод л өнөөдрийн подкастыг яа гэж бодож чинь дуусгая. Яг тэгэхээр цааш ингэ ярих юм бол бас ингэ амар хэрэгтэй байгаа. Тийм. Хүн болгоё өөрөөс нь хог хаягдлтай амьдрах гэх нь яг шалтгаалдаг юм байна гэж бодож сүлийд бодогдтоо. Тэгээд бас сүлд бас нэг подкаст ихэд бас яг ийм талаар ярилцсан. Хэрвээ би өөрөө ингээд худалдаа авалт хийхдээ ухаалаг худалдаа авалт хийх юм бол хог багтай зүйлүүдийг худалдаа авч болох юм билээ. Жишээлбэл одоо хамгийн адгийн наазах нь шингэн саван л авахтаа баахан гэл пиавр гэлгэр савтай шингэн савангаа хуу эсвэл зүгээр цаассан эсвэл одоо нэг юутай натурал савангаа авч хатуу тий. Альнаас нь илүү том хог хаягдл гарахаар байна. Аль хог хаягдл нь илүү байгальт хортой надад ч хортой тийм байх уу гэдэг юм тий. Ингээд худалдаа авалт нэр тий. Хог хаягдл баг гарахаар тэр гарч байгаа хог хаягдл нь бас иргэн ашиглагдаж болох үү? Тийм зүйл дээр айгүй анхаарах хэрэгтэй юм байна гэж бодсон. За тэгээд энэ сэдвийг цааш нь дараа нь мартагч дээр бас тухтай сайн судалж яагаад ярина. Тэг өнөөдөр энийг ингээд зөвшөөрлөөр ярих юм бол бүөөстэй явчих. Тийм. Хог аяглалын тал дээр хэрүү ярина гэвэл зөндөө юм байна яа. Тэгэхээр Шивэд улс маань өөрөө хог аяглалыг маш сайхан зөвцүүлсэн улс байна шүү дээ. Хогийг ялгаж хайдаг. Тэрийг бүр иргэн болгоно үүргээ айгүй сайн биелүүлдэг. Тэгэхээр ярих сэдв мөнөөсөө мөн Монгол очихоор угаасаа л хамгийн наадах нь хог бүр хаасаггүй монгол бүндрүүдтэй газар ашаатай. Орцондоо л хог ядаж гарахгүй тий. Байрны хойр орчны дор бүр нь л хайрлал хамгаалал тэр байранд амьдарч байгаа л үнэн юм чинь. Тий. Тэр орчин сайхан цэвэрхэн сайхан байл наад чил дараа нь байр зараад нүгэ явлаа гэхэд ядаж байрных нь унахгүй ч тий. Тий штэ. Орцоо цэвэрхэн сайхан хатгалаад орчно гэмтэхгүй дор бүр нь байр тий. Тий. Тэгээд дээрэс нь орцноос ч гэсэн бид нар өөртөө амьсгалж байгаа. Орц ч гэсэн бид нар амьдрах орчин нөөрэө бас мөн ганцхан байшин гэртээ ороод ингээл зөвхөн тэр бол амьдралын гол зүйл биш. Гараад орцонд ч гэсэн амьдрал өрнөж байгаа, амьсгалж байгаа. Тэгэхээр тэр очиноо ч гэсэн бохирдуулахгүй байхын тулд орцондоо бас хог хаяхгүй байгаарэ. Угаасаа хаалга, гэрийн хаалгыг хааж орлоо. Гаднах нь ерөөсөө хамаагүй шүү дээ өрсөнд нь. Яг тийм. Жохон тиймэрхүү байж магадгүй. Нөгөө сөөхөдтэй хит найдчихдаг. Сөөхөл. Гэтэ угаасаа сөөхөн хийх ажиллалтаа угнал. Гэтэ мэдээж өөрийнхөө хэрэглэж одоо гаргасан хог ихтэй тодорхой хэмжээгээр бас тэр хог хаягдл юм хамаас эмгэцгцтэй л хаяж ямаар юм да. За тэрийг типс болгоод төгсгэлт нэлчихье. Энд нөгөө яадаг штэ.
одоо энэ тийм сөөхөт ч юм уу ажил амар сайн гэдэгтэй. Гадаарс бар хог гэдэг. Хог амар сайн гэдэг янзлан ялгаж хаяндээ. Тэгээд том том хогуудыг бол ингээд яг ялгаж хаях ингээд савтай. Манай тэр хуучин байрлал тэтгэсэн юм. Яг 7 өнөгт нэг өдөр ангаагаал тэгт нь хажууд нь хүн хараа зогсож байна. Цаас хайрц бол цаас хайрц руу бүр яг хараа ичин хэрэг буруу юм бол зарим камертай дэх зарим нь байшин. Тэгээ хараа ичээд хэрэг буруу юм бол шууд тухайд нийлэн хэрэг камертай нь бурууг олон дахин тэх юм бол буруу юм руу буруу юм их юм бол торгуул бүлтгэх юм уу тийм. Тэнгүүтээ нэг улиралт нэг удаа сөөхөс тийм юу арга хэмжээ зохиогоод ажил амралтын нэг өдөр ахсан бүхний тэрэ цэвэрлдэг лөө. Бүхний тэрэ тэр хаваа дандаа цэвэрлдэг. Монголоор бол супот нэг дээрэд байдаг гэсэн одоо байгалцсан. Тэнгүүт тиймэрхүү юм дээр нэг удаа амарчсан бай. Охин жоохон багт байсан. Тэгээд хүүгээ амарцсан авч гар жоохон ясан. Хүүдээс зүгээр өглөө орно. Бигээр үлгэрч шив үзүүлж миний хүү бас ингэж заавал энэ чинь сөөхий ажилчад хийх ёстой биш юм аа. Тэ хаяа нэг яах вэ? Ганц төрний ганц цаг. Тэнгүүтээ тэрний ха дараа тэр аяха охог мөгдөг шарамур янзлан гута. Бүгдээр тэр одоо нуулцлтай ха өрөөнд байшин дорн гута гоё ингэж цайлаад хоол унд ойрцор юм гээ бэлтцээ юу хөрхөө. Тэгээ хоорондоо юм яриад хөршийн холбоо аягүй сайтай штэ шивдэж. Тэр мэр нь бас аягүй таалагддаг шүү. Тэгээ авахын аваад гээх юм гээд манайхан тэгээ сахан эрүүл ухаанаар шүүж үзнэтэй. За за тэгээд өнөөдөр юм подкаст энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд ганцхан юу хүмүүс юу нэрэ санал сэтгэлээ YouTube ч юм уу те Facebook, хамаагүй Instagram дэлгүүрийн пост юм Монголын доор бичээрэй. Тэр болгоноос ч одоо урам зориг аван те. Дээрэс нь яг юуны талаар ярилцмаар байна. Битэрт бас сэдв олж өгч ба. Тэгвэл бас аюу сонирхолтой гэж болно. Битэрийн чадах сэдв байл битэр дуртай ингээд дэлгэрүүлээд ярин чадахгүй яг өнөөдөр шиг мейк ап ч юм уу тийм талаар бол яг үнээр сарив. Судлаад ч. Тэ уусаа. Яг амар сонирхдаг төрлийн сэдв бас биш болохоор бид үнээр яг ярих юм байхгүй шүү. За тэгээд бид хоёрлоо бас инстаграмаар холбогдож олно, шууд холбогдож олно. Бас манай подкастуудын дооталтаа хүссэн сэтгэлээ үлдээж болно. Тэгээд сэтгэлийн болгоныг уншдаг байгаа шүү. Тэгээд дараагийн подкаст үртэл төр баяртай. Тэгээд ирэх шинэхэн 7 өнөгөө маш гайхалтай эртэж байгаарэ. Маш гайхалтай өнгөрүүлээрэ. Тэгээд өглөөний нартай уралдаад, оройн нартай уралдаад унтаарэ. Тэр зүгээр арайш дутгаад. За. За баяртай. Баярлалаа, баяртай.